дуудыг дүрүүтэйг ярьна шүү, лахна шүү, тэр нэг чи хатарсан зүү. Хоорондоо шимдэлтэн намайг дэдэстэг гэж ярилцсан даа. Feeling like Larry Bird. Утсагч нухай нэвтрүүлгийн 2 дахь дугаарт орж байна. Yeah, volume 2. What season in the house? Андураг ер баян андуурдаг шин. Хин үү гомбоо юу домбоо юу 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 гэж. Аа тийм ээ тэгэж байна. Баян андуур. Хамгийн тэнэг нь гэх юм бол одоо мэдээгүй минийх ч одоо нэг амар сонин дугаар тэгээд нэг морь зэр үйдэг хүний дугаар муугар шиг юм шиг. Янз янз юм асуугаа. Би дугаараа солисон нэр. Чөтөрсөл. Ер нь яг бууж байгаа юм бол алга. Тэгээд баян ингээ залгана. Хин үү ин үү гэж. Янз бүрийн дүүнер их залгаж тоглолтдаг тийм тоглолно. Мальтизм үү гэж. Мол. Тэгэл мгий залгах байл мөр өнө. Pop crap гэдэг гоо. Тэгээ тэр шиг юм болчих шүү дээ. Би сая юу сонсож байна? Би нэг өөрийнхөө гаргаж байгаа дуу сая машин сонсож байсан. Right. Миний хувьд бол YouTube-ээс юм Ramirez гэдэг рэперийн The 45 Тоо. Амар шашлаа тий. Гой давгүй. Ер нь бол Ramirez сонсдог. Сүүсэд тооч нэг яриа зүйл хэлдэг юм шүү. Тэ? Давгүй. Мексик, Мексик юм. А тий. Мекс гаралтай Америк юм уу тий? Өчигдөр. Өчигдөр найзхантай уулзсаар ярьж унтсан. Ер нь бол тиймэрхүү байдаг. Яг цагийн бол санахдгүй нэг 7 болон цаг ирсэн блөө. Ер нь бол орой болгоон тэгж хаяа тэгж унтахгүй байдаг л да яриад бид хоёр нэг ярьж унтдаг. За унтараа. Тэг өглөө босход баг тасраг үйлдэг. Нэг тиймэрхүү. Би бол өөртөө санахгүй байна. Би нэг удаан үнти утсаар ирдэг. Өчтөр бол хадам авто нэг 10 минут ирсэн үү? Тэг нэг 10 минут ирсэн. Google search. Google search is. За хамгийн сүүлд минийх бол ойрын үеийн цаг агаар юм дээр байна. Google Translate. Google-с Google Translate гэж яасан бэ? Харин тийм ээ. А нэг бизнес ток байна. Тэрэн дээр нэг хитэн хувь авах уу яах вэ гэдэг нэг юм. Тийм хамгийн Ахтан тиймэрхүү юмнууд байхгүй гэсэн чад. Янз бүрийн асуусан байна уу? Тийм үү. Аа. Сүүл давсан селфи. Яана. Ямар сэл. Аа, ийм муфта гавсан селфи шүү. Би ингэ толинд охинтойгоо авахсан. Окей. Скриншот альбом руу гарах юм тий. Аа нэг юм хайг байна. Минийх болохоор энэ каах хөтөөр нэг явсан юм дээр жоохон нэг юу юм шиг тий зөвсөлт хүмүүсийн юм яриа хэрэгтэй болоод цэрийн скриншотыгээд скриншотыг скриншоттож каах руу явуулсан. Минийх тэр нэг юм хайг л байна. Түрүүн эхнэр лүү явуулсан. Facebook Messenger YouTube Messenger, Instagram, YouTube. Яг чадна гэд байвал байгалах хэрэгтэй. Яг гоцсохгүй бол нэг хоног болвол жоохон нэг ажил амар ингээ ягаад уурчсан байсан бэ? Алга болчлоо гэл тэр нь шүү дээ. Тэгээ яг нэг юу ааж болно л доо. Сошиалд орохгүй байж бас болно. Зүгээр юм харилцаа холбооны утастай байх тал бас болчих. Жижиг гэнэ Nokia market. А нөх оролдохгүй байхгүй байвал ер нь бол банк л оролцож байгаа тоо тий. Би бас жоохон оролдохгүй байхыг хичээдэг л дээ. Хичээж юм уу? А надад тийм байхгүй шин. Байд юм уу? Нэг би Facebook алдсан. А шинэ Facebook. А минийх юм 6 сарын 1 гэдэг. 6 байна. Мангар хипхоп цаа байсан дээ. Скриншот ийе. Амар малгад. Бараг чи юм шүү. Е. Е.
Дэрэг сэрүүлдэгний төхөргөө бол 10 цаг 47 минут 9 цаг. Ер нь бол ийм байна. 9 10 11 амар унтдаг байх нэг шүү дээ. Минийх 8:28 ч гэх шиг. Тийхтэйг энэ 8:28-оос хойш ингээд шүвтэн дуурсараад 12:30 тус тийм шүү. Хамсуул битсэн нөө бол өчтөр шин райм битсэн байна. Минийх бас райм байна. Энэ эрүүл мэндийн хамта нэг хамтарч дууяч байгаа. Тэрний л үг байна. Минийх Монголоор дүрэн нэгэлэх стаарууд яасан ийсэн гинэ. Пикачу, Пикачу, шиг Монгол халан цуг гал зурнд яг л би курд үрд үлдэн миний нэр хүн гаруудыг дөрөвтэйгээр нь шүү дахна шүү дээ нэг чи хатарсан зүү хоорондоо шимдэлтэн намайг тед нисдэг гэж яриалсан I'm feeling like Larry Bird. Аа тэгээд юу юм бэ? Бага л хэдэг үү? Нэг ашиглалтгүй тий. Нэг ашиглалтгүй гэж чи WeChat юм болов? Минийх бол WeChat бол байгаа л юм. Тэгээл нөгөө нэг них амар ордог. Тэгээд яг урагшаа мурагшаа яг явах үедээ ч юм уу эсвэл яг хэрэгцээ гарангууд нь ордог. Минийх амьдралыг гарын хээгээр уншдаг нэг тийм аппликейшн. Ашигч. Тгийг зөвхөн. А зөвхөжсэн би ч яг гарын хээгээр уншуулах ч юм болов гэж утсан шүү дээ. Гар утсны юу? Энэ нөгөө нэг fingerprint-д нэмэр дуртай. Энэ нөгөө нэг ухц муц бариад ингээд яваа машин цэшин бариад явж ангууд нэг заавал яагаад тахгүй шууд ингээд авчдаг энэ гаранд ингээд дадал болсон. Ингээд гарчдаг. Яг энэ fingerprint-д нь дуртай. Тэгээд бас батарейн давг. Тэгээд ухцсныхаа энэ банкны аппликейшнуд дуртай. Банкны аппликейшнуд нь л дуртай. Өөр ашигтай юм бэ нүх чинь уцсан. Уцсандаа. Аа. Энэ дуртай. Тэр яг юунд дуртай вэ гэхээр нөө гайгүй дуу хийснээр дараа авсан уцс болохоор дуртай. Окей. Ийм ч гэсэн гоё дээ шүү. Энийг нэг хайрлахгүй юм. Яг надад ийм хоёр ийм уцс ирсэн аахгүй. Нэг нь гэсэн чинь нэг нь яг нэг урлан монгол төгчийн төлөөгийн үеэр ингээд авах талсан чинь шатлаад нь шатаад бүгд. Нөгөөтх нь ингээд явж байгаа би машинаар ингээд дайруулад ингээд ингээд хугараад яг тэгээд нийлүүлээд энэ утас бий болсон байт юм аа. Тэнт видео хэрчэн. Тэ би хийж байгаа авах юм тий. Танхаа сахиулсан тэнгэр. Тупаки монголоор орчуулсан баримт кино. Крей Крейлисттэй холбоотой 3 аимшигт түүх гинэ. Тэ аимшиг юм сонссон юм шүү. За зүрх бол байгаа. Зүрхийг явуулна. А нүдний шилтэй эможи явуулдیں۔ Хар нүдний шилтэй. Тэгээд а за ямар ч гэсэн хараатга л та. Минийх нүн ингээ нэг ярзаагаад инеэд нь штэ. Нүлмэстэй. Гү зүгээр л ярзаасан мэт штэ. Тэр тэгээ нүдний шилтэй. Минийх зүрх байгаа. Тэгээ сүүлийн үед бол юм ягаан зүрх хэрэглээд байгаа purple. Тэгээд а өмсөж байгаа эможиг бас явуулд юм хүмүүс рүү юм энэ чинь зүрхтэй. Тэгээд ер нь бол нэг тийм зүрхэл их явуулд юм байна. Ярзааж инеж байгаа. Гэтэ нөлөмсгүй. Нүдний шилтэй. Тийм. Гар. Бүгдийн хайлт чинь Dior Mongolia яг нэ. Боловсрал цаг агаар гинэ. Боловсрал цаг. Нандин брэнд Snapback Mongolia. Эсвэл дурсан Instagram story бол өр монголчуудын хийдэг энэ үнэн үнэн гэдэг нь шүү дээ. Тэрний юуг нь хийсэн юм бэ? Би зүгээр нэг хүний mention хийсэн юм их хийсэн байна. Эм мөрчин байсаг support хийсэн. Юм бэ дүүлүү? Ахгүй. Дүүлийн. За би наад чи боддог байсан юм да. Ямар миний бүх сүйдэг л үү ингээд өмдөө тайлан харуулж байгаа бүхс байхгүй ш тийм юм ямар яах юм бэ гоё штэ тэр чинь нөгөө нэг юу пич үүдэг үсттэй оо тийм тийм ер нь бол нэг дунд хурам муруу нэмдүүл нэмчихээсэй л гэж бодож байна өөр бас яаж хэлтэй миний сонир чинь юу вэ тэр ер нь аль болох сонгуул илүүд туу юм уу нэг стрессчгүй хүн шиг тэгээд
хамт олноро нэг гоё дуу болоод бас нэг явчихсан тий юмнд ингээ автчих уу шиг. Тэгээд явж ин да. Одоо уран бүтээл яаж вэ? Уран бүтээл уу шинэ цомог хийж байгаа. Тэгээд ер нь бол микслэлэн, микслэлэн ямар юм хийх гэдэг л таанар. Тэгээд авдаг сонсдог доо. Миний бас цомогийн ай юунууд тоолоо бичлээ. Ерөнхийдөө болж байгаа. Короног л хэвчээ бодохгүй гарч байгаа юм шүү. Тэгэхээр та яг бас сонирсэг мэтлээ байх. Айх юм шүү. Айхад ингээд хүлээгээд хаанаас багкийн цом гаргаад ирэх юм. За, бүгд нэгт шүү. Баяртай. Өрч авчирсан баярлаа. Уусаа. Homie have to change цаасан насаа цаатаа мөх шиг бүр боломжгүй шүүр дуртай зүйлээ дураар өсөх хүр чин төдөө ready хийж